Үзэгчдээ та бүхэнд оргил цаг мэдээлэл хөтөлбөрийн 21 цагийн дугаарыг үзүүлье. Мэдээ хэлж байна. За, өнгөрсөн сарын 25-нд Баян Өндөрсөн Мөн Иргэдийн Төлөөлөгчдийн урлаас 2016 онд баримтлах газар зохион байгуулалтын төлөвлөгөөгөө баталжээ. За, уг төлөвлөгөөний дагуу энэ онд 210 иргэнд гэр бүлийн хэрэгцээний зориултаар газар олгохоор болсон байна. За, харин цуслангийн зориултаар иргэдэд газар олгохгүй юм байна. За, энэ онд гэр бүлийн хэрэгцээний зориултаар 210 иргэнд 15.2 га газрыг олгохоор шийдвэрлэжээ. Дээрх газрыг 2012 онд өргөдөл гаргасан иргэдэд олгох юм байна. За, байршлын хувьд Эрдэнэ багийн Сархиа уулын баруун өнгөрт 50 иргэнд газар олгох бол Яргуут багийн Хөдлийн хэсэгт 100 гаруй иргэнд газар олгохоор олжээ. Харин энэ онд иргэдэд цуслангийн зориултаар газар олгохгүй юм байна. Харин өнгөрсөн онд 140 иргэнд цуслангийн газар олгожээ. За, манай Баян Өндөрсөн Мөн газар зохион байгуулалтын төлөвлөгөө 12 сарын 25-нд 02 дугаар тогтолцоор батлагдсан. А, нийт гэр бүлийн хэрэгцээний зориултаар нөхөн олголтоор 210 иргэнд 15.2 га газрыг эзэмшүүлэхээр төлөвлөгөө тасгагдсан байна. 12 оны ихний 500 иргэнд бол нотлох сая 2015 онд газар олгсон байгаа. Одоо энэ төлөвлөгөө тасгагдсан 200 иргэнд бол 15 оны 500-аас хойшх 700 хүртэлх За, дээр дурдсан газрыг иргэдэд олгох шийдвэрийг өнгөрсөн сарын 25-нд Баян Өндөрсөн Мөн Иргэдийн Төлөөлөгчдийн хурал газар зохион байгуулалтын төлөвлөгөө батлах үеэр гаргасан байна. За, өнөөдрийн байдлаар Баян Өндөрсөн Мөн засаг даргын хамгийн газарт газар өмчлөх хүсэлт гаргасан 10,000 гаруй өргөдөл хүлээгдэж байна. Өнгөрсөн онд 2012 онд өргөдөл гаргасан 500 иргэнд газар олгожээ. Хөтөлбөр үргэлжилж байна. За, манай аймаг хөшөө дурсгалыг арчлан хамгаалах, бүртгэлжүүлэх үйл ажиллагаанд мөрдөх журамтай боллоо. Энэхүү журмыг өнөөдөр хурлцсан аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн хурлаанаас баталжээ. За, өнөөдөр аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчд хурлдаж хотын нутаг дэвсгэрт хөшөө дурсгалын сан хөмөрөг, түүнийг барьж байгуулах, бүртгэлжүүлэх, бүрэн бүтэн байдлыг хангах ажлыг зохион байгуулах журмыг баталлаа. Ингэснээр хөшөө дурсгалын ярчлалт хамгаалтыг хот тогтчлуулах газар, за, бүртгэлжүүлэх ажлыг өмчийн харилцааны газар хариуцахаар болж байна. За, мөн олон нийтийн газар шинээр хөшөө дурсгал барих зөвшөөрөл олгох комисс байгуулагдлаа. Өөрөөр хэлбэл, олон нийтийн газар хөшөө дурсгал барихаар бол дээрх комиссаас зөвшөөрөл авна. За, харин хувийн эзэмшлийн талбаараа барих гэж байгаа бол өмчийн харилцааны газарт бүртгүүлэх хэрэгтэй. За, энэхүү журам нь 11 бүлэгтэй. Тэгэхээр бүртгэж авах нь бол зорчигчруу тэргүүлэгчийн саналтай нэг л байна. Бүртгэж авах нь бол зөв юм аа, бас дараа нь бүртгүүлсэн байхад тэнд нэг тийм зүйл байдаг шүү гэдгийг манай бас энэ соёлын өвийнхэн маань бас мэддэг байх, хүмүүс тус тайлбарладаг байх зүйл байх. А, тэр зөвшөөрөл авах гэдэг асуудлыг бол ерөөсөө нийтийн эзэмшлийн газар гэж оруулахгүй бол наад тэр байгаа төрөний нөгөө ойлголт хүчээснээр бол одоо хашаан дотор юм байх зөвшөөрөл авах нь тэр гэдэг бол утгагүй асуудал л да. Тэгэхээр нийтийн эзэмшлийн газар гэдэг утгаар нь оруулаад тэгээд ингээд явах зүйтэй юм аа. А, ерөнхийдөө бас яг одоо энэ бол их л чухал журам юм аа. Ингээл 6 хүн суулж байхад 6 хүний нэгэн дээр нь л асуудал гарч ирж шít. Тэгэхэд 100 мянган хүний дотор хэдэн ч асуудал гарч болчихгүй юм. Тийм учраас энийг бас ер нь зүгээр талталаас нь харсан, бас юм яг тэнцвэржүүлсэн, гац гаргалгаануудыг зааж өгсөн юм л байх ёстой юм л да. Энэ дээр өөрөө байгууллага аж ахуй нэгж иргэний үүрэг гэдээ бас байна л да. Тэгмээ 10 дугаарт. Тэгэхээр яг саяны энэ одоо бас бид нэг богдохын хугацаанд хилцүүлгээд авлаа шүү дээ. Юунтэй адил юм гарахыг үүсэхгүй ма. Тийм учраас өшөө одоо энэ дээр бүртгүүлэх нь бол зайлшгүй. За, тэгвэл иргэн хүн өөр ямар үүрэгтэй байдаг тэгвэл бас энэ дээр зааж өгье. За, дээрх журмыг аймгийн засаг даргын хамгийн газрын нийгмийн хөгжлийн хилтэс, боловсрол соёлын газар, өмчийн харилцааны газар, музей, хотгочлуулах газар гэсэн байгууллагууд хамтран 3 сарын турш боловсруулжээ. Өнөөдрийн байдлаар манай аймгийн хэмжээнд 21 хөшөө байдаг байна. За, эдгээр нь Эрдэнэ хот анх байгуулагдж байсан цагаас өнгөрсөн оны хооронд бүтээгджээ. Шин журмаар бол хөшөө дурсгалуудын сан гэж ярьж байгаа юм л да. Энэ санд бол одоогоор нэг 21 тийм ээ хөшөө дурсгал одоо мазай цээж баримт хан дээрх одоо тийм ээ ийм одоо мазайк гэж ярьж байгаа ийм одоо хөшөө дурсгалууд багтчихээн. А, энэ хөшөө дурсгалын журамтай ингээ болоод өнөөдөр журам маань үүсэнтэй тогтоолоор батлагдчихжээ шүү дээ. Журамтай болчихвол цаашаа энэ журмаараа яваад энэ хөшөө дурсгал бол
мэдээж цаашаа тоо нүсэн шүү дээ. А хөшөө дуршил байгуулах одоо энэ журам маань эхлээд бол хөшөө дуршлыг ачлаа хамгаалах журам гэсэн байдлаар явж байгаа. А ер нь бол энийг хөшөө дуршлыг гагц зөвхөн ачлаа хамгаалах гэдэг цаашаа хөшөө дуршил байгуулах, нүүлгийн шилжүүлэх, татан буулгах тийм ээ. А хувь хөшөөний одоо талба дээр одоо хөшөө дуршил байвал одоо ямар журмаар зохицуулах юм, хинээс зөвшөөрөл авах юм тийм ээ. Энэ бүх асуудлыг л зохицуулсан журам гарч байгаа. Ашлын хамгаалтыг бол одоо хот төвчлөх газар хариуцаа явуу. А тэгээ эн чинь бүртгэжүүлэлт нь бол одоо хотын өмчийн албанд бүртгэхтэй тийм ээ. А ингээд хөшөө дуршлал одоо шинээр байгуулахад одоо тийм комисс гэж байгуулагдаж шүү дээ энэ хавсралтаараа. Энэ комисс цаашаа тийм ээ хувь хүн албан байгуулах газраас энэ хөшөө дуршлал байгуулах тийм ээ саналыг авна. Энэ санал авахта тодорхой хэмжээ журам заагаад өгсөн ямар ямар бичиг баримт ямар ямар шалгуур хангах ёстой. Ингээд ирэхтэй чинь ингээ хөшөө дуршил маань өөрөө тодорхой хэмжээнд энэ хөшөө дуршлыг тойрсон асуудал журманд орж байна гэсэн үг. За холбогдох байгууллагуудын зүгээс хотын хэмжээнд байгаа нийт хөшөөнөөс сэргийн засварлах шаардлагатай хөшөөний жагсаалтыг гаргажээ. Уг жагсаалтад 10 хөшөө багтсан байна. Тодорхойлбол амрын хөшөө, шумуун саарал баримл, трактортой хөшөө, их шиглэнт их баримл, за уурхачдын хөшөө, найрамдал өндөрлөг тэргүүдэй хөшөөнүүд багтсан байна. Тиймээс эдгээрийг сэргийн засварлахад шаардлагатай хөрөнгийн судалгаа хийж батлуулах үүргийг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн урлаас холбогдох албан тушаалтнуудад өглөө. Тайгодо оргил цаг мэдээлэл хөтөлбөрийг үзэж байна. За манай аймагт малын гаралтай түүхийд ашиглаж үйлдвэрлэл үйлчилгээ эрхэлдэг 19 цэг бүртгэлтэй байдаг. За эдгээр зэгүүдэд жилд 2 удаа ариутгал халдваргүйжүүлэлт хийдэг. За энэ ажлын үрэнд өнгөрсөн онд 192 мянга гаруй метр квадрат талбайд ариутгал халдваргүйжүүлэлт хийгдчихэ. За хүнсдэд аж ахуйн газрын мал эмнэлгийн хилцээс малын гаралтай түүхий давх болон боловсруулах үйлдвэрүүдэд жилд 180 мянга орчим метр квадрат талбайг халдваргүйжүүлэх төлөвлөгөө гарган ажилладаг байна. За энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг 19 цэг манай аймагт бүртгэлтэй байдаг. Мал эмнэлгийн хилцээс өнгөрсөн онд дээрх аж ахуйн нэгжүүдэд буюу нийтдээ 192 мянган метр квадрат талбайд ариутгал халдваргүйжүүлэлт хийсэн байна. За ингэхдээ тухайн байгууллагын мал нядлах, мах боловсруулах, худалдаалах, түүхий давх талбайд зориултын бодис шүрших цацх ажиллагааг явуулжээ. Ингэснээр малын гаралтай түүхийд бүтээгдэхүүнээр дамжиж хүн талдах өвчин тархах болон хөрсний богтлоос урьдчилан сэргийлэх ач холбогдолтой. За уг ажилд аж ахуй нэгж байгууллага иргэдийн оролцоо чухлыг холбогдох албан тушаалтан нь онцоллоо. За энэ ариутгал халдваргүйжүүлэлтийн маань ажил бол өөр нэлээ үрд үнтэй. Дээр нь бас одоо болцсоггүй халдварт өвчин эрслээс урьдчилан сэргийлэхэд нэлээ үр өгөөж өгдөг юм ажил гэж үздэг учраас бид нэг жилдээ нэг 180 орчим метр квадрат талбайг ариутгана гэсэн төлөвөө гаргаад ажиллаж байгаа. Тэгээ энэ бол бас тийм хангалттай тав биш л те. Тэгэхээр бид нэр мал эмнэлгийн хилтэс дангаараа энийг зохион байгуулах биш. Энд бас хамтран ажиллах байгууллагуудын оролцоо их чухал. Дээр нь иргэдийн оролцоо, аж ахуй нэгж оролцоо. Хувь хүмүүс одоо жишээ нь малчтын хувьд бол өвөлж хашаа хорооныхаа тийм ээ. Орчмын хүртэл ариутгах жах хэрэгцээ шаардлага. Тэгэхээр бид нар ингээд сүүлийн 8 жилд хийсэн судалгааны дүнг хараад үзэхээр сүүлийн жилүүдэд бол паразит өвчний халдварлт нэлээд нэмэгд хандлагатай. Тэгэхээр энэ бол одоо ариутгал халдваргүйжүүлэлт муу байгаагийн мэдээлэл. За дээрх ариутгал халдваргүйжүүлэх ажилд ашиглаж буй бодис шаарлагтай зардлыг улсын төсөө санхүүжүүлдэг байна. За өнгөрсөн оны хувьд 4 төрлийн бодис худалдаа авахд 6.9 сая төгрөг зарцуулжээ. Энэ хөрөнгөөр манай аймагт үйл ажиллагаа явуулж буй Эрдмит, Монгема, Эрдэнэт мах маркет, махны үйлдвэр болон за Бүбү мал нядлагын цэг, Идэр баялаг хяман цэг, Даниста хүлэг худалдааны төв зэрэг байгууллагуудад ариутгал халдваргүйжүүлэлт хийсэн байна. За мөн Эрдэн их залуу булаг багт ажиллаж буй малын гаралтай түүхий давх цэгүүд хамрагдчихэ. Эдгээр аж ахуй нэгжүүдийн хувьд өөрийн үйл ажиллагаа явуулж буй барилга байгууламж талбайдаа 2-7 хоногт нэг удаа ариутгал хийх ёстой байдаг байна. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр иргэдэд сэрүүлсэн саналын дагуу бэлтгэсэн мэдээллээр үргэлжлэнэ. За иргэдийн эндэр нэвтрүүлэг толбогдсон хоёр иргэн өөрийн амьдарчуу хашаанда цэвэр, бохор ус болон дулааны эрчим хүч татуулах боломжтой талаар тодруулсан. За бид дээрх асуудлыг Эрдэнэ тус дулаанд төвөөсүүлж оронтгийн өмч төвцөд компаниас тодруулсан юм. За тус компани өгчүүн мэдээлэлэр бол энэ нь боломжтой гэнэ. Учир нь Азийн хөгжлийн банкны санхүүжилт дээр хийгдсэн Мон 2301 төслийн хүрээнд татагдсан төв шуумуудаас айлууд хашаандаа цэвэр бохор ус татуулах боломж бүрдүүлсэн байна. За энгийн тулд 63 удагт даралт бууруулагч сөрлөвчээ. Харин айлууд хашаандаа дулааны эрчим хүч татах боломжийг бүрдүүлэх үүднээс Наран булаг, Пидүү, Динж, Баян булаг багт тус дулаан дамжуулах төв барьсан байна. Даралт бууруулагчийн тавиад хутагнуудыг нэгэдэгцэн. Одоо тэр хавийн хэрэглэгч бол гудмаар шугамын татчихсан учраас
хоёр тал руугаа татаад салгалдаад өөрөө одоо гэрл рүү оруулах боломжтой. А ер нь бол захиалгаас л хамаарна шүү дээ, тийм. Түүнээс чи бид одоо байр барьцсан юм шиг та нар энэ усыг гэртээ оруулах гэж хэлэхгүй тийм. Хүмүүс өөрөө одоо оруулаа л гэх юм бол саяны мэд одоо захиалгаа өгөөд нэгдсэн захиалганд оруулаад за тэр шугам руу гудамж руу татах асуудлын аймаг орон нутгийнхаа өмчөөр дэмжүүлээд яваад гэрлүүгөө орох хэсэгт нь бол тэр банк санхүүгийн зээл авч байгаад өөрсдийнхөө хүчээр хийх байна. Ингээд энэ айлууд маань одоо багцаар юм уу гудамжаар юм уу тийм одоо нийлүүлээд энэ хутгаасаа ийшээ одоо шугам татъя гэх юм бол одоо манай дээр зөвшөлдчөөд ер нь бол цаашдаа айлууд маань шугам татах шугамаа одоо цэвэр усны шугамаа бохир усны шугамаа гэртээ оруулах боломжтой. За энэ дээр нэмэгдээд бид нар энэ ус тулаан дамжуулах төвүүд барьсан байгаа шүү дээ тийм. Өөрөөр хэлэх юм бол гэр хороолд одоо хоёр ширхэг ус тулаан дамжуулах төв барьчлаа. Мөн ус тулаан дамжуулах төвтэй холбоотой дулааноо оруулах шугамынхаа ойролцоогоо хэрэглэгчэд бүлэглээд зураг одоо юугаа хийлгээд ингээд дулааноо оруулах бас боломжтой. За таны амьдарч байгаа байршил ус тулаан татагдах боломжтой эсэхийг Эрдэнэ тус тулаан төвөөсүүлж орон нутгийн өмч төвцэд компаниас тодруулах хэрэгтэй. За мөн нэг гудамжинд амьдарч буй айлууд нэгдэж төвийн дулаан толбогдвол гарах зардал нь бага байдаг талаар тус компани ерөнхий инженер ярьлаа. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр 21 цагийн дугаараа та бүхэнд үзүүллээ. Та бүхэн оройн амралт аяд тухтан өнгөрүүлээрэ. Маргааш шинэ цагтаа шинэ мэдээ мэдээлэлтэйгээр эргээд уулзцай. Баярлалаа үзэгчдээ.